Дээрээ сайн сонссноо. Тэгээ маргаашнаас ахуулаад чимээгүй цагаа хийхдээ бас өнөөдрийн үгийг санангаа бас тунгаан ботлооны хийж үзээсэй гэж хүсэж байна. Тэгээд өдрөө болгон цуглах боломжтой яг хүмүүс болохоор оюутнууд гэж бодож байгаа байхгүй юу? Яг бид нар л яг анхны чуулганы үеийн анхан дүүснэр шиг яг тийж цуглах боломжтой, яг үйлс дээр гарч байгаа шиг амьдрах боломжтой хүмүүс юм шиг санагдаж байна л да. Тийм болохоор та бүх оюутан байх хугацаанд ч гэсэн яг тэгэж амьдрал зүгээр болов уу гэж боддог чинь. Тэгээд цаг нэлээ оройтсон тийм болохоор яг үнэндээ нөгөө дөрвөн үнийг гэрчлээ сонсно гэд уг нь нөгөө хийсэн байсан чи өнөөдөр арай сонсч амжихгүй юм шиг байна те. Тийм болохоор нэг хүний гэрчлэлийг л эхлээд сонсно. Гэхдээ тэрнээс өмнө нөгөө ноутбук холбоодог уу? Тэ. Ямар ч энэ семестр оюутны хэсэг хэрхэн яаж нөхөрлөх талаар тэгээ ноутбукийн хурдан холбоодог өрөө. За танилцуулаад тэгээд нэг хүний гэрчлэл сонсоод тэгээд дуусгая. Тэгээд группээрээ хуваагдаад яг вэ гэхээр 10 сарын 7-оос ахуулаад бид нар оюутны семинар төлөвлөж байгаа шүү дээ, тийм болохоор залбирлын нэрс группийн төлөөлөгч нар маань аваад нэгтгээд тэгээд групп чат руу оруулж өгөөрэй төлөөлөгч нарын. За За харагдаж байна уу те? За би цаг бага учраас товчхон танилцуулаад явъя. За нэг ямар ч тач энэ семестрийн манай төлөөлөгч нарыг гаргасан одоо зорилт тоо бол яг ийм байна. Тэгээ жилийн эцэст гэхэд жилийн эцэс биш үстэй энэ семестрийн эцэс шүү. Тэгээ семестрийн эцэст одоо яг ингэж хэдүүлээ нөхөрлөнө гэд ямарсаа төлөөлөгч нар маань гаргаж өгсөн. Тийм болохоор яг семестрийн эцэст хэдүүлээ 240 зургуулаа ер нь нөхөрлөх юм шиг байна. За тэгээд тэгхийн бол мэдээж энэ цуглах боломжгүй. Одоо энэ заал айлын дүүрсэн байгаа учраас их танхим руу хэдүүлээ орж нөхөрлөнө. За тэгээд энэ семестрийн хугацаанд хийгдэх зүйлс болохоор яг дараах зүйлсүүдийг хэдүүлээ хамт хийнэ. За эхнээс нь тайлбарлавал за эхлээ итгэлийн дөрвөн дугуй. За үг нөхөрлийн хувьд энэ хоёр зүйлийг сайн санаарай. Нөгөө бид нар цөлийн амьдралаар ингээм амьдарч байгаа шүү дээ, тий. Нөгөө 8 дугаар группийнхан бас тэгж хэлсэн. Тэгээд эхнийх нь өдрөө бүрийн манна буюу одоо чимээгүй цаг. Тэгээд хоёр дахь нь болохоор 7 хоног бүр нөгөө итүүгнээс бууж ирдэг пирши байгаа. Тэгээд энэ хоёрыг сайн та бүхэн оюутны итгэлийн амьдралд яг хэрэгжүүлээд сайн идээд явах юм бол ямар ч та бүхний итгэл ингээд ганхахгүйгээр ямар ч төгсөх хүртэл итгэлээрээ хүчтэй амьдарч чадах болов уу гэж бодож байна. За тэгээд бусад нөхөрлүүдийг авч үзэх юм бол энэ удаа энийг яг баттай хийх хэсэг нь тодорхойгүй гэхдээ бид нар гадуур сайн мэдээ тараасан хүмүүстэй яг семинарын өмнө заалаа авч агаад нэг спорт нөхөрлөл зохион байгуулъя гэж бодож байгаа байхгүй юу. Тэгээд энийг болохоор пастортай ямар ч тийч нөхөрлөөд тухайн үед боломжтой байвал ямар ч зохион байгуулнаа. Тэгээ энийг нэг удаа хийж үзсэн чинь их үр дүнтэй байсан. Тэгээ тийм болохоор оюутны хэсгээс ч гэсэн нэг хийж үзвэл зүгээр юм шиг санагдсан. Тэгээд 10 сарын 18-нд болохоор одоо яг семинарын дараагийн 7 хоног тэгээ 5 дахь өдөр групп тус бүрээрээ яг шинээр аврагдсан хүмүүстэй бас танилцаж нөхөрлөх, гэр нөхөрлөл хийн. За тэгээд 12 сарын 23-нд болохоор семестрийн дүгнэлт нөхөрлөлгээд явж байгаа. За тэгээд залбирлын хувьд болохоор 9 сарын 9-оос 13-ны хооронд болохоор оюутны групп чатнаас болохоор банк сануулж өгөн залбирлын цагийг. Тэгээ тэр үедээ болохоор зүгээр хувьдаа залбираад эможи оруулахад болно. Харин 9 сарын 16-наас 10 сарын 6-ны хооронд болохоор 2 дахь өдөр бүр болохоор группээрээ зүүмээр залбирна. Баасан гараг бүр болохоор нийтээрээ оюутнууд зүүмээрээ хамт залбирлын цаг гаргана. За тийм байна. За тэгээд сайн мэдээний хувьд болохоор бид нар өмнөх семестр бас хийжсэн оюутны нөхөрлийн дараа гэрлүүгээ харих замдаа заавал нэг хүн сайн мэдээ тараагаад гэрлүүгээ харих. Тэгээ ийм зүйлийг хийжсэн байхгүй. Тэгээ энэ удаа ч гэсэн шинээр иймэрхүү юу хийсэн. Тэ өрлөг хийсэн байгаа. Тэгээд энийг болохоор семинарын дараа бид нар хийж эхлэн нөгөө сайн мэдээ тарааж эхлэн. Харин нөгөө
оюутны семинар хүртэл болохоор өөр дахиад нэг юу урилга гаргасан байгаа хгүй. Тэр урилгаараа бид нар сайн мэдээ тараана. За тийм байна. Тэгээ энийг болохоор мэдээж дараагийн нэг дэх өдөр ямар ч хөвлөд оюутнуудад тараагаад өгье. Тэ. Тийм байна. За тэгээд маргаашнаас ахуулаад яг ямар нөхөрлөл хийх вэ гэхээр одоо шинэ оюутнуудад зориулсан тийм нөхөрлөл хийж байгаа байхгүй юу. Тэгээд дээд курсын ах эхнэр нь одоо шинэ оюутнуудад энийг хийж өгөх ёстой. Одоо хөдөө орон нутгаас ирээд бас их ганцаартаад тэгээ бас гэрээ санджаагаа штэ тий. Тийм болохоор бид нар бас яг тийм үеийг туулсан хүмүүс учраас шинэ оюутнуудтай сайн танилцах нөхөрлөлийг эхний 7 хоногт хийнэ. За 9 сарын 3-нд болохоор эхлээд нөгөө одоо энэ нөхөрлийн дараа шинэ оюутнуудын бүх одоо хичээлийн хуваарийг мэдээд аваарай. За дээд курсын ах эхнэр нь группээрээ. Тэгээд яг хичээл тараад гарч ирэнгүүд нь одоо ингээ ах эхнэр ингээ зогссон байж ивэл гоё штэ тий. Тий. Тэгээд одоо тэг цонхтой цагаар ч юм уу. Тэгээд тухайн сургуультай танилцаад одоо зарим хүмүүс бол өнөөдөр бас жишээлбэл 5 дугаар группийн нэгч төөрцөн явж байгаа байхгүй юу. Тийм болохоор төөрч байгаа хүмүүс бас байгаа ах. Тийм болохоор сургуулаа ч гэсэн сайн танилцуулаад тэгээ явбал их гоё хаа. Тэгээ 9 сарын 4-нд болохоор бас хамтдаа юм идэнгээ ингээ нөхөрлөөд 9 сарын 5-нд болохоор хамтдаа сайн мэдээ тараах. Тэгээ шинэ оюутнууд гадуур сайн мэдээ гэж яг одоохондоо сайн мэдэхгүй байгаа шүү дээ. Тийм болохоор дээд курсын ах эхнэр нь 9 сарын 5-нд хамтдаа гадуур сайн мэдээнийг тараагаад ингэж тараад өг шүү гэдгээ бас нэг цааж өгвөл зүгээр болов уу гэж бодож байна. Тэгээд 9 сарын 6-нд болохоор сүүлийн өдөр ахгүй. Тэгээд хичээлд нь хэрэгтэй нэг бал ч юм уу. Тэгээд үнэтэй бишээсэн ч болно. Гэхдээ ямар ч нэг тийм бэлэг бас шинэ оюутнуудад бэлдээд дээд курсын анх ихснэр бас өгвөл зүгээр болов уу гэж бодож байна. Ойлгосноо те? Тэгээд энийг төлөөлөгч нарын сайн зохион байгуулад өгөөсэй гэж хүсэж байна. За тэгээ 2 дахь 7 хоногоос бид нар яг семинартаа бэлдэж эхэлнэ. Тэ. Бид нар яг Йошуа гар нөгөө оюутны цуглалтын үгийг сонссон байгаа даа шүү дээ. Тийм бол тэр оюутны семинар гэсэн яг Йошуа шиг ингээ бэлдээд үзвэл их зүгээр юм шиг санагдсан л да. Тийм болохоор яг яаж бэлдэх вэ? Тэгээ ерөнхийдөө гарчиг нь болохоор бидний ёрийнхоо гэсэн тийм одоо сэтвтэй бид нар 3-7 хоног хамтдаа семинартаа бэлдэж явна. За тэгээд хүн болгоны сайн мэдээ тараахыг хүссэн сүнснүүд байгаа штэ. Тэр хүмүүсийг ёрийнхоо цайз гэж бодоод 3-7 хоногийн хугацаанд хийх зүйлүүд байгаа аахгүй юу. За эхнээс нь ахуулаад танилцуулах юм бол эхлээд бурхан Израилийн ард түмэнд юуг тушаасан бэ гэхээр шинэ үеийнхэн байгаа даа штэ. Тийм болохоор эхлээд хоцлол хий. Хоёрдугаарт Йошуа тандаад шаахаага тайл гэж нөгөө хэлдэг. Тэгээ энэ болохоор Библиэлд ирсэн бас гардаг ишлэл байгаа. Тэгэхээр хоцлол гэхээр ингээд тусгаар байх өөр бусад хайр үндэснээс тусгаарлагдахыг хэлж байгаа шүү дээ. Тийм болохоор энийг яах вэ гэхээр 2 дахь 7 хоногт 9 сарын 10-наас ахуулаад 13-ны хооронд өдөрт нэг үг байнга оруулж өгнө. Энэ болохоор тусгаар байдалтай, ариун байдалтай холбоотой бас семинарт бэлдэж болохоор тийм үгийг нэг 30 минут орчим. Тийм үгийг болохоор байнга групп чат руу оруулж өгөх байхгүй юу. Тийм болохоор тухайн өдөртөө тэрийг заавал сонсож дуусгасан байх ёстой оюутнууд. Тэгэж семинартаа бэлдэнэ гэсэн үг. За эхнийг нь хоцлол. Тэгээ дараагийнх нь болохоор шаахаага тайл гэж байгаа шүү дээ. Энэ юу гэсэн үг вэ гэхээр нэгээс нь бурханд би хаашаа явах вэ? Яг миний явах зүг чигийг бүрэн төгс бурхан даатгах гэж байна гэсэн утгатай байхгүй. Тийм болохоор энэ удаагийн манай оюутны библийн семинар ч гэсэн яг бурханы хүслийн дагуу явагдах ёстой. Тийм учраас бурханд бүрэн даатгах хэрэгтэй. Тийм болохоор энийг яах вэ гэхээр одоо семинар болох газар байгаа шүү дээ. Семинар болох газар их танхимд явагдана. Их танхимд тухайн 7 хоногт группээр очиж залбирна. Тэг хамтдаа залбираад энэ семинарт яг энэ их танхимд хурж ирээд үг сонсох хүмүүсийн төлөө тэр танхимаа ч гэсэн ингээд сайн харангаа залбирна гэсэн. Тэгээ залбираад семинартаа яаж бэлдэх вэ гэдэг талаар гэсэн группээр нөхөрлөөд тэгээ тим цаг гаргана. Тэгээд 2 дахь өдөр болохоор 1-2 дугаар групп. Тэгээд 4 дахь өдөр болохоор 3-6, 7 дугаар групп. Тэгээд 5 дахь өдөр болохоор 4-5-8 дугаар групп. Ингэж очиод их танхимд ингээд цуглаад нэг цаг ярилцж байгаа тий хэдэн цагт хэр олон оюутан оролцох боломжтой гэдэг төлөөлөгч нар маань сайн ярилцж агаад тэгээ очиж залбираад зураг даруулснаа оруулж өгөөрэй. За ингэж ямар ч 2 дахь 7 хоног маань өнгөрнө. За тэгээ 3 дахь 7 хоног болохоор 13 тойргийг гүйцээ гэсэн тийм одоо
нэртэй байгаа. Тэгээд 9 сарын 17-оос 22-ны хооронд үргэлжилнэ. Тэгээд Ерөнхий цэзийг 13 удаа тойрсон байгаа даа шүү дээ. Тийм болохоор бид нар сайн мэдээ тархаж байгаа нэг сүнсний төлөө 13 зүйл хийн. Тэгээд 6 өдөр болохоор нэг тойрог тойрсон байгаа даа шүү дээ. Тэгээд сүүлийн өдөр болохоор 7 тойрог тойроод хашгирсан байгаа даа. Гэтэ энэ 13 тойргийг тойрог хүртэл юу ч дуураагүй Израильчууд. Библиэлд ирсэн тэгж гарч байгаа. Тэгээ энэ 13 зүйлийг хийх хүртэл ямар нэгэн семинарын талаар ч юм уу одоо чамайг 10 сарын 7-нд дээрээ гэдэг ч юм уу тийм ярихгүйгээр зүгээр сайн үйлсээл бид нар ингээ үлдэнгээ тэр хүмүүсийн одоо сэтгэлийг бэлдэн гэсэн үг. Ойлгосноо тий. Тэгээд бүх өдөр байх ёстой зүйл нь болохоор холбоо барих байгаа. Өглөө ч юм уу өдөр ч юм уу хамаагүй ямар ч мессеж бичдэг ч юм уу утсаар яриад ер нь ямар агаа талаар ч юм уу тий. Тэгэж заавал холбоо барих ёстой. Тэгээд хоёр дахь өдөр болохоор нөгөө энийг ах нар хийх болов уу юу жоохон санаа зовж байна та. Ах нар тий. Гэтэ яг уу тий ямар ч урилга бэлдэнгээ одоо би ингээ чамайг ингээ амттай хоолнд ингээ өрийя гэдэг ч юм уу тий. Тим юм бас өгөөл гоё штэ тий. Тийм болохоор ах нар боломжтой энийг бас ханд дагаад хийвэл их зүгээр хаа. Тэгээ бүр би чадахгүй байна гэвэл өөр юмараа урлуулад таайдайл болох хийхийг бодоорой. Тэгээ энийг оюутнууд нийтээр хийж байгаа учраас хамтдаа нэг сэтгэлээр хийвэл их зүгээр хаа. Тэгээд дээрэс нь хоёр дахь өдөр хамтдаа уух юм. Тэгээ энийг болохоор тухайн өдөр одоо байнга оруулж өгч जैन бид нар. Энэ зүйлийг өнөөдөр хийгээрэй гэх юм бол энэ зүйлийг хийхэд болно гэсэн үг. Тэгээд гурав дахь өдөр болохоор холбоо барих. Тэгээ хичээлээ хамт хийнгээ одоо бэлэг өгч юм уу те жижигхэн. Тэгээд бас ингээ холбоо бариад жижигхэн хамттай юм өгдөг ч юм уу те. Тэгээд иймэрхүү байдлаар бид нар 1-7 хоног хамтдаа өнгөрүүлнэ гэсэн үг. Энэ бол тухайн хүний сэтгэлийн талбайг хатуурсан байгаа тэр хүмүүсийн сэтгэлийн талбайг бэлдэж байгаа хэрэг байхгүй юу. Тийм болохоор энийг бүгдээрээ сайн. Тэгээд хагасны өдөр, бүтэнсийн өдөр болохоор яг уулзах боломжгүй байгаа даа шүү дээ. Тийм болохоор зүгээр холбоо бариад ингэ дуусгаар ингэж бэлдсэн байгаа. Тийм болохоор бүгдээрээ яг энэ зүйлд хамтдаа оролцож өгөөсэй гэж хүсэж байна те. Бид нар бүгдээрээ энэ 13 тойргийг гүйцээж ийж бидний сайн мэдээ тарааж байгаа хүмүүс аврагдана гэж бодоод итгээд тэгж хийж өгөөсэй гэж хүсэж байна. За тэгээд 4 дахь 7 хоног болохоор одоо хашгирах тийм 7 хоног байгаа. За одоо 13 тойргоо гүйцээсэн бол тэгээд 1-ээс 3 дахь хооронд болохоор та бүхэн Самуэлаар бэлдсэн зохиомж байгаа шүү дээ. Тэр зохиомжоо дахиж нэг ямар сэдвэр мэдээж одоо 13 тойргийг гүйцээх хүртэл тэр үний одоо сэтгэлийн байдал ч юм уу юу сонирхч чинь гэдгээ ерөнхийдөө мэдээд авчих шүү дээ. Тэгээд яг 4 дахь 7 хоногт энэ хүн энэ зүйл дуртай юм чинь энэ зохиомжоор нэг сайн мэдээ тараагаад үзье гэсэн тийм бодол угаасаа хүн болгонд нь төрөх бах. Тийм болохоор тэгж сайн мэдээ тараана. Тэгээ самын сургуульд оролцоогүй байгаа шинэ оюутнууд бас байгаа. Тэр хүмүүстэй болохоор 1-ээс 3 дахь өдөр хүртэл дээд курсын ах эгчнэр нь зааж өгөөрэй за. Зохиомж ингэж бэлдээд ингэж нэг тараагаад үзээрэй гэд тэгээ халамжлаад хамтдаа тараавал зүгээр юм шиг байна. Тэгээд 4 дахь өдрөөс 5 дахь өдөр болохоор энэ нэг урилга бэлдсэн байгаа байхгүй одоо энэ зурган дээрсэн гарна. Тэр урилга өгөнгөө ингээ сайн мэдээ тараана гэсэн. Тэр зохиомжороо бэлдсэн зохиомжороо. За тэгээд 5 дахь 7 хоногт яах вэ? Яг энэ семинарын өмнөх 7 хоног байхгүй юу? Тэгээд гадуур сайн мэдээг бүр эртнээс тараахгүйгээр яг өмнөх 7 хоногт нь тараавал илүү үр дүнтэй юм шиг санагдсан л да. Яг тэгэхээр тэр хугацаанд нь хүмүүс ингээд мартдаг штеп. Тийм болохоор яг өмнөх 7 хоногт гадуур сайн мэдээ тараана. Тэгээд урилга бас бэлдээд өгнө. Тийм болохоор яг өөрийнхөө сургууль дээр 2 удаа сайн мэдээ тараагаад босод сургууль дээр 3 удаа очиж ер нь сайн мэдээ тараахаар тэгж хийсэн байгаа. За тэгээд 10 сарын 7-нд яг семинарын эхний өдөр 12-оос 14 цаг хүртэл гадуур сайн мэдээ тараагаад төлөөлөгч нар болохоор нөгөө яг тус тусынхаа дааж авсан үйлчлэлээ хийгээ явахд болно гэсэн үг яг семинарын. Тэрийг өнөөдөр ярилцсан. За тэгээд оюутны семинарын зорилттой тоо болохоор юм байна. За 482 хүн байна. Тэгээд мэдж байгаа шүү дээ. Та хэд өөрсдөө ярилцж байгаад гаргасан тоо учраас тэгээд сайн залбираад яг анхны чуулганы ахын дүүс нар шиг бид нар яг цуглаж чадах юм бол хангалттай хүрэх юм шиг санагдаж байна. Тийм болохоор энэ зүйлийг ч гэсэн сайн хийж өгөөрэй. За тэгээд урилга болохоор ингэж гаргасан. Тэгээд QR кодоор орох юм бол яг чуулганы одоо байршил гарч ирж байгаа. Тийм болохоор энийг гэсэн сайн тайлбарлаж өгөөд урилгыг гоё хийсэн байгаа. Тийм болохоор энийг өгөнгөө бас нэг өргөдөж байгаа юм шиг тийм сэтгэл төрөх ёстой ш нэг зүгтээ нэг юм хамаагүй нэг тийм цаас өгж болохгүй шүү дээ. Тийм болохоор нэг
онцгойлон жоо анхаарч хийсэн. Тийм болохоор энэ зүйлээ чи ингээ өргөдөж байгаа шүү чи амар гоё заал шүү гэдгээ та сайн бас хийлээ те. Тэгээд сайн мэдээ гэж гисэн сайн тараагаасэ гэж хүсэж байна. Тэгээ яг энэ тоонд нь тааруулаад хөвлөө гаргацсан байгаа. Тийм болохоор яг хүн болгон яг аваад тэгээ сайн мэдээ тараагаасэ гэж хүсэж байна. За тэгээд тэрний дараа юу болох вэ гэхээр нөгөө алдарт сүнслэг өрсөлдөөн тэгээ явагдана. Тэгээ 10 сарын 21-ээс 15-ны орно. Гэхдээ өмнөх семестрээс багасгасан. Та хэд нөгөө амар хэцүү байна өглөө гэхээр багасгаад 6-7 хоногийг 4-7 хоног болгосон шүү. За 4-7 хоног. За тэгээд 5 багт хуваагдаад өрсөлдөнө. Тэгээд өрсөлдөх зүйлсүүдээ болохоор за энийг бүр дараа нь яг дэлгэрэнгүй тайлбарлаж өгье. За эхлээ Библи уншихаар мэдээж орж ирэх ёстой. Тэгээд нөгөө сайн мэдээ тараасан хүмүүс байгаа даа штэ. Тэр хүмүүстээр айлзлаараа явна. Эхний өдөр ирсэн бүх хүмүүстээр очсон байх ёстой. Тэгээд яг дэлгэрэнгүй дүрмийн болохоор яг төгөөд ирэхээр тайлбарлаж өгье. Тэгээд 3 дахь нь медиа. За энийг бас тухайн үед нь зарлаад өгье. Тэгээд 4-т нь чимээгүй цаг ирцээр ингээ өрсөлдөнө. За энийг товчхон ингээ. За тэгээд тэрний дараа яах вэ гэхээр Мүүдигийн Библи гэсэн энэ зүйлийг 5-7 хоногийн хугацаанд хийж үзье гэж бодож байгаа байхгүй. Мүүдигийн Библи дээр маш олон хэсэг дээр нь P гэдэг тийм үсэг бичигдсэн байдаг гинэ. Энэ угаасаа мэдж байгаа үед нь гэсэн байгаа хаа. Нэг нь болохоор T болохоор tested нөгөө шалгасан гэсэн утгатай. P гэдэг нь proved буюу одоо батлагдсан гэсэн тийм утгатай байгаа байхгүй. Тэгээд Муди өөрөө яг тэр ижлийн дагуу амьдарч үзээд амжир бурхан надаар дамжуулан ингэж ажилласан гэдгийг яг мэдэрсэн үед нь штэ. P гэж бичдэг байсан. T гэж бичээд P гэж бичдэг байсан. Тэгээд Мудигийн Библийг харах юм бол амар олон тийм ижлэл дээр яг ингэж бичигдсэн байгаа гэж ер нь хэлжсэн. Тэгээд энийг бас яах вэ гэхээр одоо ингээд 5 багаар өрсөлдсөн шүү дээ. Тэр багаараа нэг ижлийг сонгож авна. Тэгээд 7 хоногийн хугацаанд нийтээр оюутнууд нийтээрээ яг ингэж энэ ижлийг ингэж хэрэгжүүлээд явбал зүгээр хаа гэдгийг ярилцж байгаа тэр багаараа тий. Тэгээд оюутны нөхрөл дээр ирээд хэлнэ гэсэн үг, танилцуулна гэсэн үг. Бид нар болохоор яг ярилцаад энэ ижлийг сонгосон. Тэгээ энийг хэрэгжүүлэхдээ ингэж хэрэгжүүлээд ингэж амьдарч үзвэл гоё ээ. Тэгээ хамтдаа үзье гэдэг 7 хоногийн турш ингэж тэгж амьдарч үзээд тэгээ дараагийн 7 хоногийн оюутны нөхрөл дээр яг бурхны үнээр мэдэрч чадсан оюутнууд байвал гарч ирээд гэрчлэл ярина. Тэгээ ингэж 5-7 хоног яваад тэгээ семестр дуусгаар тэгэж төлөвлөсөн байгаа. Ойлгосноо тий? За тэгэхээр хэдүүлээ энэ семестр ингэж хамтдаа нөхөрлөх учраас бүгдээрээ сайн дуулууртай дагаж өгөөсэй гэж хүсэж байна. За тэгээд дараа 7 тэгэхээр маргаашнаас юу хийхээ мэдж байгаа шүү дээ тий. Шинэ оюутнууд тий хамтдаа юм авч өгөөд сургуулаа сайн танилцуулаад тэгээд тэгэж өгөөсэй гэж хүсэж байна. За баярлалаа. Тэгвэл одоо болохоор одоо нөгөө манай оюутны хэсгээс нэг хүн Солонгос руу буцаж байгаа. Нөгөө Туван гээд нөгөө аав нь болохоор нөгөө юу байхгүй юу нөгөө сансгалгүй чуулганы пастор байхгүй юу. Тэгээд амтэж оюутны хэсэг цэргээс халагдаад түр ирээд энэ нөхөрлж агаад тэгээд эрүүл мэндийн шалтгаанаас болоод Солонгос руу ингээ буцахаар болсон. Тэгээд амтэж өнөөдөр түр товчхон гişлээ хуваалцаад тэгээд ган учир ах залбирж өгөөд тэгээд группээр хуваагдаад оюутны нэгдсэн семинарын залбирлын нэрсээ аваад тэгээд цэвэрлэгийг хийгээд тэгээд дуусгая.